За арчилс намын бүлгийн гишүүдийн гар дээр хөгжлийн банкны шалгалтын материал 3 цагийн өмнө өнөөдөр өглөө хүрэлцэн ирсэн байгаа. Дэгийн тухай хуулиар дэгийн тухай хуулийн 18-1-т бол 3 хоногийн өмнө материал хүрэлцэн ирсэн байх ёстой хэлцэх материал гишүүд танилцсан байх ёстой гэсэн юм хууль байгаа. Тэгээ 18-1-ийг зөрчиж байна гэж бид нар үзэж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт хөгжлийн банкнд шалгалт оруулсан явдлыг ер нь улсын мөнгнөөс, татвар төлөгчдийн мөнгнөөс хулгай хийсэн байгаа бол шалгаж тодруулах нь зүйтэй гэдэг байсууртай байгаа. Үнэхээр зөрчлүүд байгаа бол намчрахгүй шалгах ёстой. Энэ Монгол улсын төсвийн мөнгө, татвар төлөгчдийн мөнгө хэн эдсэн бэ? Хэн хууль бусаар авсан бэ гэдгийг нам харгалзахгүйгээр, нутаг ус харгалзахгүйгээр элтод нийтэд зарлах ёстой гэдэг байсууртай байгаа ардчилсан намынхан. Тийм учраас 18-1 зөрчигдөж байгаа учраас хөгжлийн банкны шалгалтын материалыг танилцах хугацааг ардчилсан намын бүлэгт өгөөч гэж хүсэж байна. Тодорхой хугацааны бас завсарлах шаардлагатай байна гэж үзэж байгаа.